Өнөөдрийн Орхон аймагт зохион байгуулж байгаа энэ форум маань маш их амжилттай боллоо. Зохион байгуулалтанд оролцсон үндэсний хөгжлийн газар, за Эрдэнэ баяр дарга, за холбогдох улсад бүхэл одоо хүмүүстэй талархаж байгаа гэж хэлье. Орхон аймаг ногоон доктортой хөгжлийн бодлогын бичгээр болсон. Аймгийн дэлгүүрчтэй хурлаар баталсан байна. Энийг боловсруулахад нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хамт олон маш хүчин чармаалт гаргаж бид бүхэнтэй хамтарсан ажилласанд нийт эрдэмтдүүдийн өмнөөс гүн талархал илэрхийлье. Энэхүү хөтөлбөрөөр бид бүхэн өнөөдөр та бүхэндээ танилцууллаа. Бүхэлдээ энэ бол Эрдэнэ хотын бүхий л асуудлуудыг хөндсөн цаашдаа хөгжилд хүрэх, дэвшилд хүрэх бүхий л боломжуудыг бас гаргасан ийм хөтөлбөр байгаамаа. Өнөөдөр салбар хуралдаанууд дээр та бүхэн оролцож өнөөдрийн энэхүү төсөлтэй холбоотой, хөтөлбөртэй холбоотой өөрсдийн шин санаачилгаа хэлсэн гэж би ойлгож байгаа. Мөн энийг бас хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд орон нутагт байгаа давуу тал, сул талуудын тухай ч гэсэн сайн ярилцсан гэж ойлгож байна. Энэ бүхнийг бид нар хамтдаад энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд төгс төгөлдөр хэрэгжүүлэх хөтөлбөр болно гэдэгт би эргэлзэхгүй байна. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд зөвхөн төр захиргааны байгууллага ажиллахгүй. Орхон аймаг Эрдэнэ хотын иргэн бүр, аж ахуйн нэгж бүр өөрийн гэсэн үүргээр олцсон. Ингэж яаж энэ хөтөлбөр маань өрн төгс хэрэгжих ёстой гэж бодож байна. Ийм хөгжлийн төлөө манлайлагч байж чадсан та бүхэндээ баярлалаа. Та бүхэн бас Эрдэнэ хотод энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд манлайлан оролцсон гэдэгт би итгэлтэй байна. Баярлалаа та бүхэндээ. Өнөөдрийн зүйлгээс олон сайхан үр дүнгууд гарлаа. Энэ цаашдаач гарна. Түрүү одоо манай хөтлөж байгаа хүмүүс маань эхний одоо бас үр дүнгуудын талаарх мэдээллүүдийг хэлсэн. Мэдээж үр дүнгууд бол шууд тэр дор гарахгүй. Тодорхой цаг хугацаа, тодорхой одоо бас хүчин зүйлээ шалтгаалж үр дүнгууд гарч тооцогдно. Тэр бүхэнд эргэх холбоотой та бүхэнд бас танилцуулагдсан. Эргээд түүнээсээ бас одоо санаачлага авсан ийм байдлаар бид бүхэн хэрэгжүүлэх ёстой гэж бодож байна. Төгсөлд нь бас нэг зүйлийг хэлье. Та бүхэн бас анзаарсан байх. Эрдэнэ баяр даргын илтгэлийг хүн анхааралтай сонсож эндээс бас олон санаа авсан байх гэж бодож байна. За мөн бас намжлмаа даргын илтгэл. Өнөөдөр Монгол улс ямар баримжаагаар хөгжих ёстой вэ гэдгээр тодорхой болох ёстой. Тийм учраас хөгжлийн бодлогыг гаргахад шинжлэх ухаанч ханддаг байх ёстой. Судалгаатай, тооцоололтой явах ёстой. Ингэж эргээд үр дүнг тооцдог, хэрэгжилтийг биелэлтийг хангадаг ийм л боломж олцоо болно гэж бодож байна. Эндээс бол одоо бизнесмэнүүд гэх юм уу, төрийн байгууллагын ажилтан албан агч нар ч гэсэн маш олон санаануудыг авахаар ийм сайхан үсэн бэлтгэл байсан шүү би бас тэмдэглэж хэлж байна. За ингээд формын ажиллагаа маань сайхан боллоо. Итгэж чармайлт гаргаж өнөөдрийн энэ арга хэмжээнд оролцож суусан та бүхэндээ баярлалаа. Та бүхэндээ нэрвэлэх Норвегийн хамгийн сайн бүхнийг хүсэнгөрөө Эрдэнэ хотын хөгжлийн төлөө иргэн хүмүүр идэвхтэй хамтран ажиллах ёстой. Тэдний мандат нь та бүхэн явах ёстой шүү. Баярлалаа. За баярлалаа. Орхон аймгийн засаг дарга бөгөөд Эрдэнэ хотын захирагч Батлуу танд баярлалаа. Ингээд нийт зочин оролцогч та бүгдийг судалдаа суухыг урьж байна. Та бүгдээ үнэтэй санал бодлоо бидэнтэй хуваалцсан. Дахин талархснаа илэрхийлье. За ингээд энэхүү Орхон аймгийн эдийн засгийн форум 2019 бүсчилсэн хөгжлийн бодлогын хилцүүлгээс гарах зөвлөмжийг уншиж танилцуулна хэмээн Орхон аймгийн засаг даргын орлогч Батчаргал таныг хүндэтгэлийн эндэрт урьж ийн. Ингээд танд бас энэ арга хэмжээг хаах үүргийг бэлтээгээд одоо би бас буулаа.
За баярлалаа. За баярлалаа. Эдийн засгийн боорын салбарлалтаар тавьсан илтгэлүүд, за мөн эзэн болтойгоо тавьсан илтгэлүүдийг цааш дараах зөвлөмжүүдийг гаргаж танилцуулж байгаа та бүхэндээ хэлэлцүүлж байна. Аймгийнхаа газар нутгийн байршил, хүн амын үтгэц, боловсрол, дэд үтсийн байдал гэх мэт онцлог давуу талуудаа ашиглан шинжлэх ухаан, технологи, инновацид тулгуурласан өрсөлдөх чадвар үхийг үйлдвэрлэл үйлчлэлээ дэд үтсийг хөгжүүлэх бодлого барин ажиллах. За хоёрдугаарт нь булган өмсгөл архангаа Сэлэнг аймагуудын үдээ аж ахуйн бүтээгдэхүүнийг боловсруулах чиглэлийн үйлдвэрлэл байгууллагыг дэмжих, агропарк байгуулах, эрчимтсэн мал аж ахуйн хөгжүүлэх бодлого барих. За гуравдугаарт нь эрдэмтдийн инженерүүд эрдэмтдийн оюуны чанаруудад тулгуурлан цахим үйлчлэгийг нэвтрүүлэх, Монгол орон төдийгүй дэлхийн зах зээлд гарах бүтээгдэхүүнтэй болох төр хувийн хөгжлийн хамтын ажиллагааг чиглүүлэх. Дөрөвдүгээрт нь эрдэмтдийн гэсэн онцлогтой аялал жуулчлалыг хөгжүүлэх. Тавдугаарт нь уулуургаан үйлдвэрлэл дагсан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх. Зургаадугаарт нь агаар хөрсний бохирдлыг бууруулах чиглэлээр гарч байгаа санаачлалуудыг дэмжин ажиллах, зорилгын төлөө нэгдэн ажиллах талаар бодлого боловсруулан ажиллах. Долоод нь төрийн үйлчлэгийг шуурхай ил тод хүртээнтэй болгох чиглэлээр тодорхой төс төлөвлөгөөлийг хэрэгжүүлэх, цахим засаглалд үе шаттайгаар шилжих гэсэн ийм 7 зөвлөмжийг формыг оролцогчдын зүгээс нийт эрдэмтчүүдэд зориулж гаргая гэж ингэж төсөл оруулж хэлцүүлж байна. Тодорхой саналтай хүн байвал одоо төсөлтөө энэ хөө зөвлөмжийн төсөлтэй холбоотой саналаа хэлхийг одоо урьж байна. Байгаль орчны талаар агаар хөрсний бохирдлыг бууруулах чиглэлээр гарч байгаа саналуудыг дэмжин ажиллах. Зорилгын төлөө нэгдэж. Энд дээр за агаар хөрснийг тодорхохгүй байгаль орчны салбарын бүх асуудлуудыг оруулаа гэсэн санал одоо асуудлыг бас нэг сайн оруулах хэрэгтэй байна. Одоо уулуурхай үйлдвэрлэл явуулж байгаа манай аймгийн хувьд биологийн онц олон янз байдгийг дүүцүүлэн хамгаалах, дүүцүүлэн нөхөн сэргээх гэж ийм ажил дэлхийн нийтэд явагдана. Энэ уурхай нөхөн сэргээлтэй ажиллаа тэр нөхөндөө хийж амжихгүй учраас өөр газар энийг хийдэг. Ийм ажил явуулж үүнийг бас оруулж мөрөн байгаль орчныг одоо буудлын шамд догчуулах нь боломж буудлын шамдынхаа усыг он удаанаар урсуулж явах нь ихэнд нь мод ургамал тавил буудлын шамд ус маань он удаанаар урснаа. Иймэрхүү ерөнхий нийтийн оруулна. За баярлалаа зөвлөе. Саналыг оруулъя. За өөр нэг саналтай. За нэг саналтай хүн байхгүй энэ бүр зөвлөмжөө батлыг гэж байгаа зөвлөгөөд орчих мандатаа нэгж саналаа илэрхийлье. За зөвлөмж амжилттай болтлоо та бүхэн баярлалаа. За өнөөдрийн эдийн засгийн форум өсөлтсөн хөгжлийн бодлогын хэлэлцүүлэг маань өмнөө тавьсан зорилтоо маш амжилттай хэрэгжүүлж ийхүү өндөрлөж байна. Форумын үеэр идэх санаачлагтай ажилласан идэх санаачлаг гарган олон санаачлалуудыг илэрхийлсэн та бүхэндээ маш их баярлалаа. Өнөөдөр та бүхнээс цаас хэлбэрээр, цахим хэлбэрээр заамын биежилсэн байдлаар саналуудыг авлаа. За дээрээс нь мэдвхний авах санал үгээр дуусаагүй. Манай аймгийн Стратегийн тамгын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хэлцээр энэхүү одоо хэлцүүлгүүдтэй холбоотой, форумтай холбоотой, цаашдаа Орхон Эрдэнэ хотын хөгжил дэвшилтэй холбоотой саналууд нээлттэй авч байгаа гэдгийг бас цаон тэмдэглэхийг хүсэж байна. За зөвлөгөөд одоо нийтдээ манай мандат комиссийн зүгээс ирүүлсэн тоогоор 487 хүн оролцсон гэсэн юм мэдээлэл байна. Дээрээс нь засгийн газрын хэвлэх газраас, Оросын албаны улсаас, Бүгд найрамдах Хятад улсаас, Бүгд найрамдах социалист Вьетнам улсаас, заамын Солонгос улсаас, за Германы техник хамтын ажиллагааны нийгэмлэг, Дэлхийн банк, Европын зэргийн босголтын банк, Нэгдсэн үндэсний байгууллага, байгаль орчин аялал жуулчлалын яам, үндэсний хөгжлийн газар, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, JICA олон улсын байгууллага гэдэг олон байгууллагууд оролцсныг одоо тохон нэмэлгээд таатай байна. Энэхүү зөвлөгөө энэ чиглэлээр одоо маш өндөр ач холбогдолтой болж өндөрлөө гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Энд ашигт хэлэхэд миний бие
зөвлөгөөний нээлтэн дээр би өөрөө Улаанбаатар хотод очиж засгийн газраас хэрэглэх газраас зохион байгуулж байгаа томоохон форумд оролцож байгаа мэд сэтгэлд төрж ирсэн бол за үдээс хойш нэгдсэн уралдаан дээр олон үр дүнгууд, бодиттой үр дүнгууд энэхүү уралдаанаас гарч за хамгийн гол нь одоо тухайн санхүүжүүлэгч байгууллагууд өөрсдөө манай форум дээр бид бүхэн биш санхүүжүүлэгч байгууллагуудаа өөрсдөө манай форум дээр өөрсдийн биеэр энэхүү төсөл хийж их болсныг одоо цон тэмдэглэсэн энэхүү форумын бас нэгэн одоо сюрприз, бас нэгэн үр дүн байлаа гэж ингэж цон тэмдэглэж хэлхийг одоо хүсчээ. За бүгдээрээ хятад улсаас хөгжлийн бодол үндэстний чиглэлээр сургалт явуулахыг одоо сургалт явуулах дэмжлэг үзүүлэхээр хэлээ. Солонгос улсын Хайбо компани за цагаан тоосны богино усны бохирдол тодорхой хөрөнгө оруулалт бэлэн байгаагаа илэрхийлээ. Германы техник хамтын ажиллагаа өрөөнөөс эхлээд эрдэнэ соёлын түүхийд иж бүрэн санаачлах хөтөлбөр Орхон аймагт хэрэгжих болсноо өөртөө албан ёсоор даваансаргал уламжлалаа Дэлхийн банк нийгмийн ихэг хариуцлага гэсэн Монгол орн даяар хийсэн судалгааныхаа орон нутаг дахь хамгийн анхны сургалтаа Орхон аймагт зохион байгуулахаар болсноо өөртөө илэрхийлээ. Европын зэрэг босголтын банк маань 14 хүртэл сая еврогийн бодиттой хөрөнгө оруулалт орох хамгийн анхны хурал нь амжилттай болж дэмжигдсэнийг мөн бас өөрсдөө биеэр ирж энэ бизнес форумээр илэрхийлээ. Нэгдсэн үндэсний байгууллага маань за 120 сая еврогийн долларын 120 мянган долларын 120 мянган долларын төслийг одоо хэрэгжүүлэхээр ингээд хөөцөлдөж байгаа маш амжилттай болж байгаа гэдгийг илэрхийлээ. Байгаль орчин аялал жуулчлалын яам Урамчинг дарамт дөнгөж сая доктортой хөгжлийн засгийн 2 дахь одоо шатнд Орхон аймаг албан ёсоор орж байгаа. Орхон аймагт одоо маш олон төслөлбөр хэрэгжих боломж үлдэж байгааг зааман та бүхэнд одоо өөрийн биеэр танилцууллаа гэдэг ингээд маш олон гэрэг үрдэнгүүд яг энэ форумээр гарч байна. Манай засаг даргаас хэлсэн энэхүү форум бол маш олон уулзалтууд за цаашдаа олон үр дүн гарна. Хамгийн гол нь одоо эндээс бид бүхний манай бизнес эрхлэгчдийн хөөцөлдөлгөө маш чухлаа гэдгийг зохон тэмдэглэсэн. Ингээд аяарт ирсэн хүмүүстэй Орхон аймгийн засаг дарга хурлын байгууллага түүний нэрийн өмнөөс болон Эрдэнэ татынхаа 110 мянган иргэдийн өмнөөс та бүхэндээ бүгдээрэнд нь чин сэтгэлээсээ баярлаж байгаа гэдгийг цаашдын ажил амжилт хамгийн сайн бүсийг хүсэж байна. Ингээд та бүхэндээ баярлалснаа дахин илэрхийлж бизнес форум өмнөө тавьсан зорилтоо амжилттай хэрэгжүүлсэнийг мөн бас дурдаад эдийн засгийн форум өсөлтсөн хөгжлийн бэлдсүүлэг маань энэ дөрөөр өндөрлөж байгаа гэдгийг татаа байна. Баярлалаа та бүхэндээ.